За манаас хүүхдээ хамт байгаа та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Энэ өдрийн шөнийн оройн сартай нартай салхитай салхиу бороотой бороог уламжил ёсороо дараагийн дуу хөгжмөг хамтдаа сонсъё. Тэгээд энэ дуу клип би үзээд бид хоёрт ямар сэтгэл төрөх нь вэ? Ямархуу санагдах нь вэ гэдгээ тэрхүү мэдрэмжээ та бүхэстэй хамтдаа хуваалцсан. За манаа нэг үзэгч нь хөрхөн дуу санал болгосон нөгөө Гремикс гэдэг нэг хүүхдээ тэгтээ нэг залуу. За Тэгээд дуу шил юм хийж байгаа байхгүй юу? Дуу шил. Чи дуу хийж авчих. Гэр нөө одоо баяр маяр болно шүү дээ. Тэмүүл дээр шинэ жилийн жил болгоод энэ тийм очиод нөө халтуур хийтий. Оо за. Халтуур. Тэгээ ямар дуу байх үгүй байх гэдэг нь бэлэн байна уу? Өвөн өгч ирсэн бэлдэх үлдээ. Санаа мань юу ч байхгүй. Надад тэгээ үлээ. Тийм үү? Сэтгэл мэд ерөөс олоогүй. Танд танаас санаа сух гад ямар хуу санаа ярьж байгаа гэдэг нь одоо дуун дээр танд тийм бэлэн мэлхий сэтгэл байхгүй. Дэлхийн сэтгэл чинь юу байна? Ямар гоо сэтгэл дуулмаар байна? Чи ерөөсөө ямар бодсон юм байхгүй. Тэгээ сэтгэл бод юу өчвэй болно шүү дээ. Жишээ нь одоо жинхэнэ тавилт юм ширээ сандал те. А гавцсан юм. Ширээ сандал. Юу ч хийхгүй. Тийм үү? Хөөц мөөц гэж. Сайн юм уу? Кадац хүүтэн л аа юу гэдэг. Тэг тиймэр хэлчих. Одоо гадаа хүүтэн байр үйл болж байгаа. Тэр сэтгэл. Үтэр хэлчих. Гэж ямар ч асуу. За чи сод нэг үлдсэн юм гэж хэлчих. Тий, тий. За тийш урч. Хүүтэн гинхтэр дулаа. Хүүтэн. Хүүтэн гэж. За чи махаа. Тий. Чи яг нэг шиг авч үзсэн сонсоод үзсэн. Яа. Болчих нь баха. За болоод. Хүйтэн бадар дулаа. Хүйтэн бай. За болчих нь одоо энэ сонсоод үзчихлээ. Болчих нь болчих нь. За зинхэ саунд инженеэр бол янзлаа шүү дээ. Мундаг саунд инженеэр. Аа. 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 Тоос гэж бүлтэс. My nigga, цаана сай е е е гээ. Тара тара ингээд байгаа юм шиг. Нөө бүжиг бүр юм байна. Сайн талаас нь хараад үзвэл яах втэ нөгөө юу л биш тээ. Гай өөрийнхөөрөө хийж гин гоё юм. Амжилт хүсье. Энэ дуу хийж өгдөг юм хин бэ?
бас нэг саунд инженер инженер л очиж лог хэлгий л та муха сэтгэл төрүүлэхгүй байна. Зүгээр л өөрийнхөө байгаан таалагдчихээн. Тэгээ ямар нэг альби ясны official song биш гэдгээ өөрөө хэлчихээн. Гүр энд юу хэлэх юм гэдэг зовж байна гэд бол. Тэгээ сүгэлтэн нөгөө үгэн авахгүй болчихсон. Тэгээс нэгжсэн нөгөө бусад дуучич ингээл энэ дог та бүх Spotify iTunes-ээс сонсороо гэл тэгдэг байхгүй байхгүй тий. Болно шүү дээ. Хөтөн байна. Remix style. Roll up in the club and shit. All eyes on me. All eyes on me. You know what? I bet you got it twisted, you don't know who to trust. So many player-hating niggas trying to sound like us. Say they ready for the funk, but I don't think they know it. Straight to the depths of hell is where them cowards going. Well, all you steal down, nigga, holler when you see me. And let these devils be sorry for the day they finally freed me. I got a caravan of niggas every time we ride. Hitting motherfuckers up when we pass by.